Сайн байцхан өөрхөн мөжигчдээ. Сайн байцхан уу? Байран жихос шууны хамжи хөтлөрийн төвийн номтой хангай бичил нэвтрүүлэх тав хүнтэй ганж болгож байна. Манай төвийн номтой хангай гэдэг бичил нэвтрүүлэг бол содон сайхан шүлэг жохолыг уншиж сонирхуулах, номын уулгийг дэлгэрүүлэх, ном тайлжулах ийм сайхан зорилготой нэвтрүүлэг юм а. Ингээд нэвтрүүлгийнхээ энэ удааны дугаарт бид чоо шинхэн хөвлөгдөн гарсан Христэн Лайгийн аяллийн тэмдэглэл болох Хараа дэлхий, Хангар дэлхий гэдэг энэ сайхан номыг та бүхэндээ тайлжуулахар бэлтгэж байна. Ингээд юун дөрөнд хоёулаа энэ номын жохогчийн тухай бас үжигчтэй товт тайлжуулъя. Номын жохогч Христэн Лай дундас сургуулийн дээд засгийн багш, хотын төсвийн хичээл төрлийн дагуулагч ба жан сургагч Эдвартон 1954 онд Байран баруун хөшөөний нуургийн нутагт төрсөн. Харин 1958 онд бол гэр бүлийнхээ хамтар манай Байран жуу хөшөөний Чагаан ас сумын голын айлд нүүж ирсэн байна. Ингээд одоо удаан жил адлахтаа шүлэг жохол бичиж оролдож, одоо болтлоо 2 жуу илүү найруул, чөлөөт битлэг, мэдээллийн уран жохол зэрэг одоо нийтлж өнгөрсөн байна. Үүнээс гадна онцгойлног дурдуустай жийлвэл Христэн Лай хөшөөл одоо манай Байран жуу хөшөөний зорчил болгоод явагдуулдаг шагдар хундахт уран жохолын наадамд бас үжиг сорж өнгөрсөн байна. Ингээд 2019 онд шагдар маамын тухай бичсэн нэгэн сайхан жохол бүтээлөөрөө бас шангал тосч өнгөрчээ. Ингээд таны ажигласан одоо энэ номын бүтэц мө уулах хэлбэр юу байна вэ? Сэчин Далай багшийн аялын тэмдэглэл энэ номын үчигтэй жирэг. Чам хаагур аялж тайрсан ном бичсэн болоогад хамаг хурдаар гарчгийн нөмөр үжээд, орчлын нөмөр үжээд, тэгээд их төлөв уулгийн нөмөр өгсөн. Ингээд энэ номын үчигтэй жирэг бол одоо хамгийн түрүү хүнд мэдрэхдэг энэ онтлог бол өнгийн сайхан хэл яраатай. Тийм. Маш одоо боргожуун дэр нэг өнгийн жог яра маягийн нэг хэл яраагаар одоо ингэж жохолоо эхэлж бичсэн байдаг шүү дээ. Үүнээс гадна одоо номынхоо уулгатай жохсон сүудэр жургууд явсаа одоо номын дундаа ингэж авсрахсан байна. Тийм. Тэгвэл Сэчин Далай багш ус олон жил дундас сургууль багшилж байсан. Төгсөрөн бол сурагчдын жохон бичлэгийн талаар юм уу? Найруул бич энэ талаар бол тийм тийм. Гачигдхийн үлийх ойлгоно. Иймээсэн бол тос намдан бол бах сургууль болоод дундас сургуулийн сурагчдын жохон бичиг талаар бол ашигламжтай намаа гэж бичсэн юм байна. Үүнээс гадна бас жохоохч бол холон бодлын аргаар түүхийн бод төрөг очроо одоо манай үжигчд сонсогчд бас ингэж тайлцуулж ойлгуулахыг зорьжээ. Гэхдээ бол одоо бас маш олон хэмжээний нэг бод түүхийн материалыг ургуулсан гэж одоо оршил дотор мэдсэн байна. Үүнээс гадна бас одоо жохоохчвал аялт тойрж явах зам дундаа одоо анхаарах зүйлсээ бас одоо уншигчдд ингэж тайлцуулсан байдаг ч тийм. Тэгвэл аялж тойрхоор явуулсууд сануулхан бол хөхнөр, төвд, ласан өндөрлөг газраар явход бол тэндхийн газрын байж өндөр далайн төвшнөөс 3500-4000 м хэрэг тийм өндөр байгаа болохоор манай энтхэн хүмүүс танд тайрхаар явахд бол байч амтах юм уу, толгоо орох юм уу, чөл битүрх юм уу, ийм байдал гарна. Иймээсээ бол очихосоо өмнө бол бүрэмсэн бэлтгэлтэй яваа гэж санаулж байна. Тийм тийм. Үүнээс гадна бас одоо хэрвээ хөхнөрөөр төвдөрж угаачих санаатай хүмүүс бол одоо хаваараа ябл дээр юм уу, эсвэл одоо бүлхэм дагаж ябл дээр юм уу гэснэ одоо бас жохоохч өөрийнхөө хувь үнийн үдлтийн талаас одоо ингэдэг нэг санал болгож ярьсан зүйлүүд байна. Тийм. Тэгвэл тандрын бичсэнээр бол хөрвөө тэндхийн уул усын ойлгё. Ийм бодлоор явуулсууд бол бүлхэм дагуул овооч өгөөрөө. Тэгвэл ягаад юм бэ? Тэнд танд санаандгүй одоо хөрөг учир гарах төрөл бол шийдвэрлэхэд амар. Хөрвөө тэнд тусгай мөргөл хий сүжиггүй ч ингэж явуулсууд бол бүлхэм дахгүй олж өгөөрөө гэж. Учир нь тэр бүлхмийн дахгийг төрүүлж та. Тэр бүлхмийн улсууд бүлхмөөс хочирч болохгүй. Иймээсээ бол мөргөл хийх тийм жавшаа нь олохгүй гэж бич. Тийм. Үүнээс гадна миний нэг ажигласан зүйл бол энэ ном дотор бол бас өнгийн чанартай мэдлэгээ одоо маш олноор ингэж авчулж орсон байдаг. Тийм. Тэр хорхоо өвсөн. Тийм, тийм. Хорхоо өвснээ тухайд зөвхөн нарлаг өссөн байдаг шүү дээ. Тэр хорхоо өвс бол бас өндөрлөг гажирд ургадаг. Жишээлбэл одоо бидэн батгад амд тэр хорхоо өвсийн манинд авчраа тарих төрөл ургахгүй. Тэр бол урахгүй шүү дээ. Учир нь тэр бол өндөр гажир, өндөрлөг гажир ургана. Үүнээс гадна бол жохоохч бас энэ дотор нэг өөрийн санаашрж байсан явдлахын тухай бас бисснийх сонирхолтой байдаг шүү дээ. Тийм. Телевизтер харж яснаар бол энэ хорхоо өвсийн малтад үгүй болгочихгүй гэж ягж авч байна гэж. Тэнд осны сүүлээр ойлгоснаар бол хорхоо ус тэр өндөрлөг гажирт урган тэгэхээр тантхийн хүн хар чөөн өргөд байгаа. Тийм. Тэгэхээр бол тийм амархан малтад бартдаг юм бишээ гэж санаа авсан юм байна. Тийм. Гэхдээ бол одоо бас бидний хүн болгоод нэг байгаль орчныг хамгаалах, их байгаль хамгаалах энэ өдлөг хумсар бол одоо амьгт баримтлах хэрэгтэй гэж. Үүнээс гадна энэ нэг номын бас нэг одоо гэлсчик гэдэг юм уу? Нэг товын онтлог шинж бол дараа нь гэрэллэг тавах. Тийм. Одоо энэ номын бүх уулгийг
энэ гэрлэг тавх дотор шингээгээд компьютер хөв болгоогоод ингэж хөвлөсөн явдал бол энэ номын одоо Galaxy юм уу эсвэл одоо Tov юм нэг онтлогоо гэж хэлж байна. Ер нь одоо энэ орчмын хэдэн жил энэ өвөр Монголын соёлын дуу гэж өмдөр шингэлтийн хөвлийн орноос хөвлөгдөн гарч ирэх номууд бол олонхийн одоо бүр одоо ийм компьютер хэвээр дагуулсан ийм гэрлэг тавгийн дагуулсан одоо ийм номууд гарч ирж байна. Энэ нь юу вэ гэвэл компьютер дээр дэлгээд үчих болжоотой. Ялангуяа манай одоо манастай адил юм адил жагаа хүмүүс үчгэд болоод их дүгм. Би үчгэд дөрөөс одоо аль өнгөрөх нь компьютер дээр дэлгэж өссөн. Яг ном үжихтэй адилхан. Одоо ингээд доёо доёо товшоод товшоод явхад одоо ингээд номын хуудас бол дэлгэдэд дэлгэдэд явдгаа гэж. Тэгэхээр одоо гэрлэг тавгийн дагуулсан бас онтлохоо гэж бодчих. Тэгэхээр одоо хэрвээ манай үжигчд энэ номыг манай үжигчд ингэж жахаалж унших сонирхолтой явал яаж харилцах вэ? Хэрвээ тус номын авиа гэж бодож байгаа улсууд бол манай дэлгэчин дэр гарч байгаа нь усан номороор бол тус номын чахогчтой бол шууд харьчиж болно. Тийм. Үүнээс гадна одоо манай үжигчд хэрвээ өөрийн сайхан содон сайхан жохол бүтээлэн үжигчдтэй түгээ дэлгэрүүлж сонирхуулах санаатай юм уу? Эсвэл одоо энэ мөтийн одоо содон сайхан ном бүтээлэн тэлжүүлэх зорилготой бол бас манай нэвтрүүлэгтээ харилцаж болно. Тэгэхээр та бүхэн манай нэвтрүүлэгт урам харилж, өөрийн сайхан содон бүтээлөө ирүүлж болно. Тэгэхээр бүтээлийнхээ ард харилцаг усан намаараа тод ичээрэй. Ирүүлсэн бүтээлүүдийн дотроос бид бас одоо сонголтыгаар авч ингэж хэрэглэх болно. Тэгээд та бүхний хүлээ авч үзсэнд баярлалаа. За баярлалаа.